Үндэсний өв соёл, үнэт зүйлсийг эрхэмлэгч Mobicom төллүүлж байна. Намайг Гампүр Алтаа гэдэг. Би 19 настай. Би Сэлэнг аймаг Мандсан 1-р сургуулийн 11 жилийг төгссөн. Тэгээ энэ жил соёл хөдөлгөөний их сургуулийн бужигын найруулгын 1-р курст орсон. Би энэ тэмцээнд өөрийнхөө дэглэсэн бүжиг үзүүлэлээр орж байгаа. Бүжгийн маань утга санааг бол хөннөө модерн тэгээд монгол бүжигтэй хослуулсан ийм бүжиг байгаа. Бүжиг бол миний хувьд амьдрал нь байдаг. Би бол анх 3 настайгаас эхэлж бүжиглсэн. Тэгээд одоо энэ жилдээ бол 16 дахь жилдээ бүжиглэж байна. Багаас ардын бүжгээр явцсан. Өнөөдөр бол миний хувьд айгүй чухал өдөр. Би тэр баазруудыг битээ дараасаа гэж бодож байна. Жохон сандарч байна. Миний хувьд амар өрөвцөн нөө. Ямар хувьд вэ? Гоё. Сайн байна уу? За, өнөөдөр ямар үзүүлбэрээр оролцох юм? Би өнөөдөр манай нэг 209 оноос одоо хүртэл бүжгээр оролцож байгаа. Хөннөө модерн Монгол хосолсон бүжгээр. За, за үзүүлбэр үзүүлэхэд бэлнэ. Бэлээ. За, амжилт хүсье. Христ газарт чэн сүгдмөргөө хөх тэнгэрт чэн цацлан өргөө аавынхан гэрээ мөрөгдөг анхан хэлсэн газраа Дикэд дархан бигэ дарсан хурда жонн хурда чар хөвчи унахтай мөнх тигрийн бөөтэй мөнхөд баатар халаантай үеийн үед дурсан халдар нөнөд мөнхөд баатар тугай Алтан жолоо имээ ганцаар эр хүний чимэг мөнөө сайхан чамтай хамт байх нэр хүний бүсэд мөнөө үргэлж ундаг алгийн мөрөнд хиний тамгаар тамгалсан байна удаан уулзсан бүсгүй хорон хиний бүгд байна Амар орж байгаа. Сүгтэн мөргий сардаг усаад хин шүтий усаддаг сүгтэн мөргий чүгэрэгт бач найда чүгэ сандам шангар шангар цуда найда сарам цанхар чүгэр гэмбэр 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 юм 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 дикий бач найда эцэг шүгэр шангар шангар игэ хара бач найда жава хаза жангэр жангэр юм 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 юм. Үзэгчдэд одоо амар таалагдлаа. Надад маш их таалагдлаа. За баярлалаа. Манай шүүгчдийн саналыг сонсъё. Надад болохоор айгүй тийм хатуу, тийм ерөөсөө нэг тийм сонин тийм хөдөлгөөн бол харагдсангүй яг үнэлэхэд. Нэгч тийм хөдөлгөөн харагдсангүй. Ерөөсөө айгүй тийм айгүй хялбардуу маягийн хөдөлгөөнүүд ажиглагдчихэв. За баярлалаа. Ингээ шүүгчдийн саналыг хурая. За, Чука шүүгч. За, миний хувьд бол чи бол уран бүтээлийн эрлийг бол хийсэн үгүй л хийсэн. Гэхдээ тайзан дээрээс бидний хайж байгаа гялалцсан тэр авьяасыг би бол бас энэ чээс олж харсангүй учраас тэнцсэнгүй. Дэги. Миний хувьд тэнцсэн. Та хэдийгээр тайзан дээр оньсго мэт байсан боловч урлаг авиас гэдэг юм өөрөө бас оньсго байж болохгүй л дээ. Час хийсэн ойлгомжтой үнэхээр авиас юм байна гэдгийг л хүнд хэлэх ёстой. Тийм учраас тэнцвэрлээ. Баярлалаа. Үзүүлж чадна. За ингээд одоогийн байдлаар хоёр хүн таныг тэнцвүүлсэн байна, нэг хүн тэнцвүүлээгүй байна. Rocket Bay. Миний бодлоор болохоор бүжиг бол нэг сонин бол байгаагүй. Гэтэ байна гэдэг. Тэгвэл яг чамааг дараагийн шатанд илүү юм гаргаж чадах байх гэж найдлага тавилаа. Баярлалаа. Баяр хүргэе. Үгүй нэг тийм үндтэй дотроосоо бол байхгүй. Гашаар дотор юм байгаа байхгүй. Байна байна байна. Гэтэ энэ бас айгүй тийм үнэхээр тэмүүлэлтэй хөхтэй байгаа байхгүй. When I see you again. Бүжиггүйгээр би амьдарч чадахгүй шин.